Дүрэгт зам талбайн бүтээн байгуулалт тохижилт орон сууцны дулаалга хамгийн тулгымцаа асуудал байсныг өнгөрсөн 4 жилийн хугацаанд шийдвэрлэж чадсан байна. Өнгөрсөн жилүүдэд 411.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг улсын төсөвт сулгаж чаджээ. 4 жилийн хугацаанд нийт 50 гаруй км автозамыг шинчилсэн байна. Мөн өнгөрсөн жилүүдэд авилга хулгайтай шударгаар тэмцэж нээлттэй сонсгол зохион байгуулж нүүрсээ биржээр арилжаалдаг болсон давуу тал хэлээ. Биржээр бид нар нүүрсээ зарснаар, биржээр бид нар зисээ зарснаар одоо юмний ядаж төгрөгийн ханш докторч чинь. Яагаад төгрөгийн ханш докторч чинь гэхээр Монгол улсын валютын нөөц 6 тэрбум долларт хүрчээ. Удахгүй бараг 9-10 тэрбум долларт хүрэх нь байна. Бидний хүлээлт бол одоо амьдралын чанарыг өшөө сайжруулах хэрэгтэй байна. Тэгэх хүн төвтэй одоо тийм хөл эргэцүү орчин бүрдүүлэх хэрэгтэй байна. Мөрийн хөтөлбөрийг сонсож байгаад тэгээ тэрнээсээ шийдвэр гаргах нь гэж бодож байгаа шүү дээ. Ер нь хой хоныхоо өдрөд дэмжиж байгаа. Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө ажлын байрыг нэмэгдүүлж, хувийн хвшлээ дэмжиж, эдийн засгийг сайжруулах бодлого барьж байна. Харин иргэдийн зүгээс мөрийн хөтөлбөртөө сайн танилцаж байд сонголтоо ихээ хэлж байлаа.